чи ерөөс нүдэ олсон надад. Би жоогоо яг тэр бас нэг юм. Тийм. Өсөлтөө чи өмнө шүү. Чи дугаа чи. Чи юу ярьж байгаа юм чи? Чи даргын өдөр юу яриад байгаа юм бэ? Дарга энэ манай багийн алтан гэрэл гэдэг энэ муухай том ихтэй бүдүү юм байдгийг одоо. Ямар муухай бүдүү юм чи? Жохон ураач чи одоо. Гоцтой хийсэн. Дугаа бай чи дугаа бай чи. Дарга энэ нэг өдөр намайг барьж авч зодсон шүү. Энэ муухай том ихтэй юмны гарын аяыг над чиг жоох юм яаж таадгийг. За тэгэхээр юу юм бэ? Аа наад чин алтан гэрэл гэдэг ундамаг юм. Нийтдээ завсаагүй байх шүү. За чи нөгөө зарлаа. За. За анчин алтан гэрэл танаашаа босч ирнэ. За энэ тэмдгийг юу гэдэг вэ? За үнэхээр одоо өнөөдөр танаа баг дээр шагналын хург уусан сайхан өдөр болж байна. Ингээд танаа багийн одоо энэ анчин, гөрөөчин, энэ залуугийн ажил хөдөлмөр үйлсийг өндрөөр үлээд энэ хүү худалдааны тэргүүний ажилтан залуу шагнал. Дарга. Гэхдээ энэ анчин хүн худалдааны тэргүүний ажилтан чи ямар ч хамаа байхгүй шүү дээ. Тийм шүү дээ. Би одоо энэ сумгийн наад би 20 гаруй жил би худалдагч хийсэн эмэгтэй би. За нөгөө бид нар бас хүнээс судалж мэдчихэж одоо шагнал уушууд өгдөө шүү. Алтан гэрэл ба та босоод ир. Та өнөөдөр ууд ой хангаа та одоо ан гөрөө хийгээд агнсан хангаа тэр зурна хаяад үнхэр үлдээд муутгаа явахгүй. Үгүй яа гэж. Оо та мэдээж агнсан хангаа өгчөөд арьсыг нь гадаадынх нь боловтаад мах ясын дотоодынх нь төгрөг мөнгөөр борлуулдаг гэсэн. Оо зарч борлуулахгүй. Оо сонсоо. Байгаль хангаан шиг зарч борлуулсан төлөө танд худалдааны тэргүүний ажилтан залуу шагнаж байгаа. Аа, нүдэ олсон байна. Нүдэ олж олж. Энэ эмэгтэй чинь хааганд идэг гэсэн үү? Тийм. Дараа чалаад. Худалдагч отхон туяа танаашаа босч ирнэ. За энийг зүгөө. За хайр минь. Худалдааны тэргүү авлаа та. За чи худалдааны тэргүү авчлаа шүү дээ. Я үнэхээр танаа баг дээр одоо шагналын хор буусан сайхан өдөр болж байна. Ингээд малчид та бүхэндээ одоо хэрэгцээ түнс ураагаар ханган нийлүүлж байдаг. Манай энэ худалдааны байгууллагын гол төлөөлөгч худалдагч энэ бүсгүйн ажил үйлсийг өндрөөр үнэлж энэхүү онц тээвэрчин болоо. Тайлгаа жохож авчихсан. Яг яг. За уучлаарай. Би номхон туяаг тээврийн хэрэгслэл унах нь бэлгийн хэмээн дээр дордож явсан хараагүй байна. Манай монголчууд нь хизээнээс л нэг юм өрсөлдөөнтэй зам чанар байх. Харин тийм. Одоо нэг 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 шагнал уушаад авахд баяр хүргээд урмын үг хэлхийн оронд тэгээд хөл гараас нь чангаагаад энэ яхаар авах юм шиг байх юм. За нөгөөд нь бид хүмүүсээс худалж байж шагналын шүү. Отон тойргоо та босоод ир. Та өнөөдөр энэ уулын амд насаараа худалдагч хийлээ гэж байна. Та энэ олон жил худалдагч хийх явцдаа нэг удаа ч гэсэн замын машины жолоочд муугаад энэ шуудаагуутыг тэр уулын амд өмчөж байгаа тэр масны төгөж өгөөрэй. Энэ давсыг тэр масных загсан шүү. Энэ шуудаа илсэн чихэр тэдний төхөлдөд өгөөрэй. Замын машины жолооч машин тэргээр нь дайгаад борлуулалт хийжсэн үе бий юу? Хийхгүй яг байнга Боосоо баяр гэж байгаа. Монгол улсын зам тээврийг байнга ашиглаж байсны хувьд онц тавьж байгаа шүү. Нүдэ олсон. Нүдэ олсон. Нүдэ олсон. За, тэр нэг хөөрхөн бүсгүүнээс аваад ир. Он жирэмсэн хүн сууж сууж. За, ер нь бүсгүүчүүд наашаа гараад ирээ. За, тэр жирэмсэн хүн сууж сууж. За, залуучууд ер нь хүрээд ир. За, ингээд залуучууд та бүхнийг Монголын бүх ард түмний 7 дугаар спартакиадын медалаар шагнаж байна. Аа, нүдэ олсон. Нүдэ олсон. Нүдэ олсон. Спектакль одоо шагналж шүү дээ. За, энэ төсөө сайн стараа.